Улсын хурлын дарга эрхэм улсын хурлын гишүүдээ дэлхийн нүүдэлчдийн өв уламжлалыг шингэн түүчэлж ирсэн Монгол эх орныхоо өнцөг болон бүрт сууга Казахстан олондоо айлчлан ирж байгаа нарны баяр Наврызын баярын халуун мэндийг айлтгахан мэнчлэе. Өдөр шөнө тэнцэж уран дулаан цаг наашилж орчлонгийн нэгэн сайхан улиралтад золгож байгаа энэ мөчөд та бүхэнтэйгээ улсын хурлын хүндтэй эндэр дээрээс мэнчилж байгаадаа би баяртай байна. Энэ жил бид анхны арчилсан үндс суваа батлсны 30 жилийн ойг тэмдэглэж байгаа билээ. Өнгөрсөн түүхийн нухчаанд бид үндэсний соёл уламжлалаа үзэл суртлын хүлээсээр баглаж энэхүү баяраа тэмдэглэж чадлагүй 50 гаруй жил болж 90-д онтой золгож байсныг бид мартах учиргүй. Эдгээр казах төмөн бид уламжлал соёлоо тэн хадгалан авч үлдэж эрэгтгэж боломжоор хангагдсан улсынхаа хөгжил дэвшилд хов нэмэр оруулан эх орныхоо эдис нь болсон бахархал төв хөтэлцэж ява түм билээ. Өнгөрсөн жилийн баяраар энэхүү хүндэт эндэр дээрээс цар тахлын амаргүй цаг үеийг бид туулж байгаа талаар дурдж байсан цаг саяхан хүн дэцүү үе ард тоцорч хүн зоны нуруу тэнийсэн сайхан цаг айсв гэдэгт би итгэлтэй байна. Удахгүй хэвийн амьдралдаа иргэн орно. Чингхийн дулд төр засгийнхаа бодлого шийдвэрийг ажил хэрэг болгоход дор бүрдээ хичээн зүтгэж хов нэмрээ оруулан хүндрэл бэрхшээлийг хурдан даван гарч туурах тусгаар улсынхаа хөгжил цэцгэлтэд эв хамтаар зүтгэцээ хэмээн уриалж байна. Олон үндэстэн ясны үлгий болсон нүүдэлчдийн гал голомт бүрэн эрхэд арчилсан Монгол эх орныхоо эрхчлөөд казах төмөндөө өрн цаг ирсний бэлэгдэл Наврызын баярын мэнд дахин дэвшүүлж эрүүлэн хаз жаргалыг хүсэн ерөөё. Улс он болсон, ах мал болсон.